За, сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө дугаараар би та бүхэндээ одоо элсэлтийн шалгалтанд одоо 2014 онд өгч байсан элсэлтийн шалгалтан дээр герман хэлнийх уран зохиол дээр уншиж байсан одоо 6 унших ёстой номных нэгийг нь та бүхэндээ танилцуулах болно. Товч тодорхой танилцуулахыг бодно. Тэгээд ерөнхийдөө одоо тэр герман хэлний аман шалгалт нь болохоор уран зохиол дээр байсан гэж хэлсэн. Уран зохиолын номнууд байсан гэж хэлсэн. Тэгээд тэр уран зохиолын номнууд нь болохоор 6 ном, нэг 1500 орчмоос оноос авахуулаад орчин үе хүртэл номоо болохоор тарааж авах ёстой байсан. Одоо тэр үеэс үе үеэс ингээд 1 2 ном гээд ингээд тарааж авах ёстой байсан юм аа. Тэгээд би та бүхэнд одоо богинохон ингээд ороод харуулах юм бол хаана ингээд доор нь шалгалтын шаардлагууд нь байгаа. Тэрнийхэн дээр эхнийх дээр герман хэлийг нь би сонгосон. Тэгээд тэрэн дээр болохоор Werkliste Erste Sprache гэж байгаа. За, хүлээж аваа. Энэ Werkliste энэ биш. Яаж байгаа гэхлээр одоо энэ дээр одоо энэ нь болохоор энэ шаардлага нь ерөнхийдөө нөхцөл нь байгаа. Ямар ямар ном авах ёстой вэ гэдг нь. Тэгээд энэ дээр болохоор герман хэл гэж байгаа. Тэгээд 6 ном авна. Тэр үед болохоор тэгээд ерөнхийдөө бол ингээд энэ нь болохоор цаг үеийн энэ шар блок одоо хэсгүүд нь болохоор ерөнхийдөө нэг цаг үеүд гэсэн үг. Дундад зуун болон humanism, бароккийн үе, тэгээд дээрэс нь дараа нь 18 дугаар зуун Aufklärung, тэгээ классик зохиолын үе. Тэгээ 19 дугаар зуун нь болохоор романтик реализм, натурализм энэ тэр гэх мэтчлэн. Тэгээ энэ уран зохиолын үед байгаа. Тэгээд энэ уран зохиолын үед нь мэдээж түүхэн үе дээр ингээд тулгуурласан юм байгаа. Тэгээд 20 дугаар зуун хүртэл гээд ингээд нийтдээ герман хэл дээр болохоор ингээд 5 үе байдаг санагдаж байна. Тэгээд доод тал нь 3 үеийг сонгох хэвээр. Доод тал нь 3 үеэс энэ 6 номыг сонгосон байх хэвээр. Тавуулангаас нь сонгож болно гэсэн үг. Тэгээ бидний нэг сонгосон байсан ном нь болохоор Die Leiden des jungen Werthers. Die Leiden des jungen Werthers гэж сонгосон. Энэ нь болохоор Johann Wolfgang Goethe-гийн бидний сайн мэдэх Goethe гэдэг чинь монголоор Goethe-гийн ном байсан байх нь. За, тэгээд энэ нь болохоор ямар эрүүн үед хамаардаг гэхээр 18 дугаар зуун Aufklärung гэдэг нь болохоор соён гэгээнтэн үе. Тэгээд эмзэг одоо эмзэг байдлаа илэрхийлэх. Тэгээд Sturm und Drang гэдэг нь болохоор юу гэж хэллээ? Монгол хэлээр догшин тэмүүлэл ба тэмцэл гэж орчуулсан байгаа. Монгол хэлээр. Тэгээд классик гэсэн тийм номнууд, төрлийн номнууд байгаа гэсэн үг. Тэгээд тэдний томоохон төлөөлөгчд нь одоо энэ үеийнх нь томоохон төлөөлөгч нь болохоор Гёте байна. Бидний мэдэхээр Лессинг байна. Тэгээд нэлээн том том сонсож байсан ном одоо нэрнүүдээс гэх юм бол зохиолчдын нэрнүүд Шиллер байна тий гэсэн ном нэрнүүд байна. За, би тэгээд одоо ингээд энэ нь болохоор ингээд нэг сонгосон номоо би өнөөдөр танилцуулах гэж байгаа. Тэгээд их нь хамгийн эхэнд болохоор ингээд тайлбарлах хэрэгтэй байх. Яагаад одоо Wikipedia хуудсыг гаргаад тавьсан байгаа вэ гэхлээр Wikipedia бол ерөнхийдөө бол хуучин нэг хэдэн жилийн өмнө багш надад хэлж байхад 90% тай 95% тай зөв гэдэг. Гэхдээ ерөнхийдөө одоо иймэрхүү нэг уран зохиолын ном бол ерөнхийдөө зөв мэдээлэл байгаа. Тийм ээ. Энэ дээр бол эргэлзэх шаардлага байхгүй. А цөөхөн тохиолдолд одоо ямар нэгэн нарийн мэдээлэл зөрөх магадлалтай байдаг. А тийм учраас тэгээд тэглээч би одоо ингээ олон жилийн өмнө 14 онд уншиж байхдаа хангалттай их уншсан учраас ерөнхийдөө ямар хуухан одоо. Ард нь ерөнхийдөө зохиол, тэгээд зохиолынх нь тайлбар номыг нь уншчихсан. Би одоо өмнөх удаадаа хэлж байсанчлан одоо эндхийн уран зохиолын номыг уншаад одоо шалгалт өгөхөд зөвхөн уран зохиолын номоо уншаад дотор нь юу болсон үйл явдлыг нь ярьдаггүй. Харин давхар бас нэг юм тайлбар гэсэн ном уншаад Erläuterung гэдэг монголоор, германаар. Тэгээд тийм ном уншаад тэгээд тэрэн дээр нь болохоор дотор нь одоо тухайн номоо товчилж бичээд тэгээд араас нь одоо номныхаа хэлбэр, одоо бичсэн хэлбэр мэлбэр гэсэн тэр анализыг нь хийгээд тэгээд араас нь нөгөө зохиолчийн намтрыг бичээд тэгээд тухайн ном бичигдсэн цаг үеийг нь бичээд, цаг үеийг нь ингэж тайлбарлаж бичээд тэгээд тухайн номон дээр гарч байгаа одоо ямар нэг сэдэвтэй холбоотой түүхэн одоо ар талыг нь бичээд, тэгээд хамгийн сүүлд нь ихэвчлэн одоо нэлээн нэр хүндтэй одоо нэр нөлөөтэй хүмүүсийн шүүмжлэлүүд байдаг. Тэгээ цаг цаг үеэс хамаарсан. Одоо жишээлбэл энэ ном 18 дугаар зуунд бичсэн учраас 18 дугаар зууны үед дөнгөж гарах үед нь шүүмжилсэн шүүмжүүд байна. Тэрнээс хойш 19 дугаар зуун байна, 20 дугаар зуун байна гэх мэтчилэн ийм тайлбаруудыг ингээд бичсэн байдаг байна. Одоо шүүмжлэлүүдийг бичсэн байдаг байна. Тэгээд энэ номыг эхлэхийн тулд би та нар одоо ингээд төгсгөлд нь ерөнхийдөө ойлгоно яагаад би энд ерөнхийдөө эхэлсэн бэ гэдгийг нь. Яагаад гэхээр би одоо ингээд жоохон <coughs> өмнө ингээ яриад үзсэн чинь яасан гэхлээр эхлээд ярьсан надад илүү сонирхолтой юм билээ. Одоо түүхийнх нь талаар. Энэ номных нь түүх биш, ар талынх нь цаг үеийнх нь түүхийн талаар эхлээд би нэг товчхон та бүхэндээ танилцуулъя. Тэгээд араас нь яагаад энийг нь би эхлээд ярьж байгаа тал гэдгийг нь ойлгоно. За тэгэхээр ерөнхийдөө одоо энэ ном болохоор 1774 онд бичигдсэн. Одоо хүлээж байгаа одоо нэрээ хэлээгүй шүү дээ. Die Leiden des jungen Werthers гэдэг нь болохоор залуу Вертерийн шаналал гэсэн Гётегийн ном байгаа. Энэ ном нь болохоор 1774 онд бичигдсэн. Тэгэл ерөөсө бичигдээл тэр нэг шөнийн дотор бараг худалч нэг шөнийн дотор алдарсан ном гэж хэлдэг. Тэгээд Европ даяараа маш хурдтайгаар ийм алдарсан ном байгаа. Тэгээд энэ нь болохоор 18 дугаар зуунд бичигдсэн. Уран зохиолын цаг үеийг нь болохоор Sturm und Drang гэж нэрлэдэг. Sturm und Drang гэдэг нь монголоор орчуулах юм бол тогшин тэмүүлэл ба тэмцэл гэж орчуулагдаж байгаа. Энэ нь болохоор ар дахь ерөнхий цаг үе нь болохоор Aufklärung буюу соён гэгээрлэлтийн үе байх нь үе юм байна. Тэгээд соён гэгээрүүлэлтийн үе нь болохоор одоо 1700 орчим оны үед эхэлсэн. Тийм үе байдаг. Тэгээд нэг хоёр дахь хагаст нь 1600 одоо ийшээ ингээ ороо харах юм бол Wikipedia дээр тэгж байна. Sturm und Drang нь болохоор 1765-аас 1785 орчим оны үеийг хамарсан уран зохиолын үе гэсэн 90 үе гэсэн үг. Тэгээд тэр үедээ болохоор ерөнхийдөө 20-оос 30 орчим насны залуу зохиолчдын ихэвчлэн бүтээлүүд байдаг гэсэн үг. За тэгээд түрүүний хэлснээр эргээд нөгөө түүх лүү орох юм бол эхлээд ар талын түүхийг би нэг товчхон тайлбарлаж өгье. Яасан гэхлээр нэг 5 5 дугаар зуун 6 дугаар зууны хавьцаа Ромын эзэнт гүрэн мөхсөн. Тэгээд за би ерөнхийд нь ярья шүү. Тэгээ зарим одоо нэршил маршил ингээд жоохон зөрж байгаа юм бол одоо аль биесийнхээ орчуулгаас зөрж байгаа юм бол би болохоор мэргэжлийн хүн биш учраас аль болох өөрийнхөөрөө орчуулахыг оролдсон. Тэгээд ер нь бол хол зөрөхгүй л гэсэн үг. Тэгээд <clears throat> за нэг 5 6 дахь оны үед байна уу Ромын эзэнт гүрэн мөхсөн байгаа. Тэгээд залгаад нэг 5 500 орчим оны үед үеэс эхлүүлээд дундад зуун эхэлж байгаа. Тэгээд дундад зуун нь болохоор ерөнхийдөө 10 5 6 дугаар зуун хүртэл үргэлжилсэн. Бараг 1000 орчим жил нийтдээ үргэлжилсэн ийм урт үе байгаа. Тэгээд энэ үе нь болохоор бас дотроо хуваагддаг. Эртний дундад зун, дундад зун, сүүлийн хэсгийн дундад зун гэж гурван ангилдаг. Тэгээд дундад зун нь одоо ерөнхийдөө түүхэн одоо шинж чанараараа хүн төрөлхтний түүхэнд Европод юугаар ялгаатай байдаг гэхлээр энэ үед соёл урлаг, шинжлэх ухаан бол зогсон байдалтай байсан. Ерөөсөө их хэмжээний өөрчлөлт гараагүй гэсэн. Мэдээж тодорхой хэмжээний өөрчлөлт гарсан байх. Гэхдээ их хэмжээний ерөөсөө өөрчлөлт гараагүй. Энэ маш их харанхуй, тэгээд одоо соёл урлагийн том том төлөөллүүд маш багатай. Тэгээд дээрэс нь өндөр хэмжээний шинжлэх ухааны нээлтүүд энэ тэр гэсэн юмнууд гараагүй тийм үе байсан. Тэгээд нөгөө талаараа юугаар онцлогтой гэхлээр Европод хүмүүс маш их сүмээс хамааралтай байсан. Ерөөсөө сүмийн эрх мэдэл бол нэг номерт байсан гэсэн үг. Тэгээд дараа нь яагаад дундад зун ерөнхийдөө сөнөх тийшээгээ хандсан бэ гэхлээр 1500 одоо 1400 он, тэгээ 1500 он энэ тэр төхүүлээд яагаад гэхлээр сүмүүд ерөөсөө даварч эхэлсэн. Хэт хэмжээний хураамж ерөөсөө жирийн ард иргэдээс татах татварын нь хэмжээ нь арай бүр хэтэрхий их болсон. Жишээлбэл хүн нас барахад ч янз бүрийн одоо тэрийг нь оршуулах гэж янз бүрийн татварууд авна, ийм тийм одоо тэр хүнийг тайван нойрсуулахын тулд гэдэг ч юм уу те. Хүнийг хуримаа хийхэд ч гэсэн их янз бүрийн шалтгаантайгаар татвар авна гэх мэтчилэн ингээд татвар авах шалтгаан тэгээд хэмжээ нь бол тартагтаад болсон. Тэгэнгүүт хүмүүс маш их бухимдалд ороод тэгээ ерөнхийдөө иргэд болохоор тэр сүмийн эсрэг тэмцэж эхэлсэн. Ямар хэлбэртэйгээр тэмцэж эхэлсэн бэ гэхлээр иргэд өөрсдөө өөрсдийгөө боловсруулах одоо хэрэгтэй болсон. Дундад зууны үед ихэнх одоо хүмүүс уншиж чаддаггүй байсан. Уншиж чаддаггүй байсан. Тэгээд ерөнхийдөө одоо тэр тэгэхээр нөгөө нэг ингээд одоо жишээлбэл наадах нь Библийг өөрсдөө уншиж чаддаггүй. Лам одоо сүмийн лам нараар дамжуулж одоо ингэж мэдээллийг нь өөрсдөө авдаг байсан гэсэн үг. Библи бол мэдээж шашны ном учраас дотор нь мэдээж маш их хэрэгтэй тийм амьдрал дээр тулгуурласан сургаалууд байгаа. Тэгээд тэр сургаалуудыг нь хэрвээ хүнээр дамжуул хүнээр ингээд тайлбарлуулахгүйгээр өөрөө ингээд тайлбарлах юм бол тэрийг нь ойлгож болно. Тэгээд юу ерөнхийдөө хүмүүс нэгдүгээрт уншиж сурах хэрэгтэй болсон. Хоёрдугаарт Библи гэсэн номыг айл болгонд тараах хэрэгтэй болсон. Тэгээд ингээд Библийг ингээд тараах гэсэн чинь мэдээж гараар бичих маш удаан. Тийм учраас тэр үед ном хэвлэлийн машин маш хурдацтайгаар хөгжиж эхэлсэн. Тэгээд ном хэвлэлийн машинаар тэгээд маш их хэмжээгээр хэвлээд аль болох их хэмжээгээр хэвлээд айлуудад тарааж эхэлсэн байх нь. Тэгээ энэ нь болохоор маш чухал одоо маш чухал нэг юм цэг байдаг. Одоо тэр ном хэвлэл гэдэг нь одоо 1500 оны үед маш чухал одоо хэсэг одоо ийм өөрчлөлтийн хэсэг байдаг. Яагаад гэхээр одоо бид нар тэр одоо хүмүүс болохоор номоо хурдан хэвлэх боломжтой болсон байна гэсэн үг. Энэ бол соён гэгээрлийн бол маш чухал алхам байсан. Тийм учраас энийг болохоор онцолдог тэр ном хэвлэлийн машиныг. Тэгээд араас нь яасан гэхлээр тэгээ ерөнхийдөө ингээд сүмийнхээ эсрэг тэмцэж эхэлсэн. Тэгээд тухайн үед янз бүрийн хөдөлгөөнүүд ингээ гарч ирсэн. Тэгээд бас нөлөө бүхий алдартай одоо Леонардо да Винчи ч юм уу эсвэл Леонардо да Винчи тэгээд өөр ч юу гэдэг лээ. Янз бүрийн Италийн том том 1500 хэдэн оны үед том том ийм төлөөтнүүд бий болсон. Тэгээ бас тэр хувьсгалын ч гэсэн томоохон томоохон философийн төлөө одоо төлөөлөгчд бий болсон. Тэ. Тэгээд. Тэрнийхээ хажуугаар одоо ингээд сүмийнхээ эсрэг тэмцэж байгаа. Тийм учраас мэдээж шашин бол тэр чигээрээ байхгүй болчихно гэж байхгүй. Шашин яана гэхлээр шашин ерөнхийдөө хуваагдаж эхэлсэн байх нь. Одоо христийн шашин хуваагдсантай холбоотойгоор янз бүрийн мөргөлдөөнүүд бий болсон. Тэгээд тэрнтэй холбоотойгоор бас дайн болсон. Одоо жишээлбэл 30 жилийн дайн Европод 30 жилийн хугацаанд үргэлжилсэн тийм шашны дайн байгаа. Тэр нь болохоор 1618-аас 1648 оны хооронд тийм дайн болсон байгаа. Тэгээд түүний дараах үе нь гэх үү эсвэл тэрнээс өмнө тэгээ ерөнхийдөө одоо тэр тийм би тэрийг нь хэлээгүй байна. Одоо тэр дундад 100 дуусаад тэгээд дараагийнх эхэлж байгаа тэр одоо 14-өөс 16 дугаар зууны хооронд аажмаар ингэж эхэлж байгаа тэр үеийг нь болохоор Ренессанс гэдэг францаар. Тэгээ германаар англиар ч гэсэн ялгаагүй Ренессанс. Энэ нь болохоор францаараа дахин төрсөн, дахин төрөх гэсэн франц үг байгаа. Монголоор болохоор энийг энэ үеийг сэргэн мэндэлтийн үе гэж нэрлэдэг. Тэгээд Ренессанс нь болохоор юу болсон гэхлээр дахиад эргээд соёл урлаг, одоо шинжлэх ухаан, тэгээ хуучныг судлах, одоо эртээр үеийг судлах ухаанууд дахин эрчтэйгээр ингэж хөгжиж эхэлсэн байх нь. Тийм. Тэгээд дараа нь би түрүү нөгөө реформац гэж хэлсэн шүү дээ. Шашны хуваагдлууд. Жишээлбэл одоо кирхэн сүмүүд болохоор католик болон евангелик гэж ингэж хуваагдсан. Тэгээд тэр түрүүний хэлсэн 30 жилийн дайн болсон 1618-аас 48 оны хооронд. Тэгээд тэрийг нь залгаад ямар үе бий болсон гэхлээр абсолютизм гэсэн үе бий болсон. Абсолютизм гэдэг нь болохоор одоо хэмжээлшгүй эрхэд хаан засгийн үе гэж байгаа. Тэгээд бас язгууртнууд одоо жирийн иргэдээс илүү эрхтэй байна гэсэн үг. Одоо феодалууд. Жирийн иргэдээс эрхтэй байна гэсэн үг. Тэгээд тэр нь болохоор нэг ойролцоогоор 100 жил 17 дугаар зуунд тийм байсан байх нь. Тэгээд абсолютизмын эсрэг тэмцэл болсон нь болохоор Aufklärung, германаар Aufklärung буюу монголоор соён гэгээрлийн үе бий болсон байх нь. Тэр нь болохоор 18 дугаар зуун. Одоо 1700 оны үед орчим үүссэн. Одоо тэр орчим ондоо үүссэн. Тийм соён гэгээрлийн үе. Соён гэгээрлийн үе нь болохоор ерөнхий хүний эрх, сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлэх байдал, тэгээд одоо ухаан, эрүүл сэтгэхүй, шинжлэх ухаан, боловсрол, хүний эрх гэсэн энэ зүйлүүд болохоор илүү эрчтэйгээр хөгжиж эхэлсэн байна. Ухаан, тэгээ шалтгааныг дээдлэх, одоо хүнийг өөрийн оюун ухаанаар бодож шийдвэр гаргахыг уриалсан, өөрийнхөө оюун ухаанаар бодож шийдвэр гаргахыг уриалсан тийм үе байсан. Жишээлбэл одоо энэ дээр болохоор Германы алдарт зохиолч Кант болохоор 1784 онд Aufklärung-ыг нэрлэхдээ одоо ингээд тодорхойлохдоо болохоор Aufgang des Menschen aus seiner selbst verschuldeten Unmündigkeit гэж байгаа. Тэгээ Unmündigkeit гэдэг нь болохоор <clears throat> монголоор юу гэж байгаа юм гэхээр хэрвээ хүүхдүүд бол unmündig байдаг. Одоо жишээлбэл ээж аваас хамааралтай. Тэгээд өөрөө шийдвэр гаргах боломжгүй, чадваргүй. Одоо тодорхой хэмжээгээр мэдээж чадваргүй, тэгээд өөрийгөө ингээд тэжээлгэдэг тийм байдаг. Мэдээж физиологи нь хөгжөөгүй байгаа учраас <clears throat> unmündig гэсэн үг. Тэгээд дараа нь физиологи нь хөгжөөд, тэгээд нийгэм дээрээ боловсорч гүйцээд, боловсрол мэргэжлийн хувьд гүйцээд, тэгээд нийгэм дээр гарч бэлэн болохоор mündig болдог гэсэн үг. Тэгээд энэ дээр нь болохоор selbstverschuldete Unmündigkeit гэдэг нь болохоор өөрөө өөртөө бий болгосон тэр Unmündigkeit гэж байгаа. Тэгээд ерөөсөө л тэр нийгэм нь болохоор яг мэдээж тэгж хүмүүжүүлж байсан. Гэхдээ ерөнхийдөө бол тэрнээсээ өөрөө өөрийнхөө тархийг ажиллуулад ингээ гарах боломжтой л гэсэн ерөнхийдөө цаагуураас санаа байгаад байгаа. Тэгээд өөрөө өөрийгөө хамааралтай болгосон хүмүүсийн гарц юм а гэж нэрлэсэн байгаа. Aufklärung одоо соён гэгэрлийн үе гэдэг нь болохоор. Тэгэхээр өөрөө өөрийгөө <clears throat> юу яа гэсэн боловсруул гэсэн л утгатай гэсэн үг. Тэгээд энэ дундаа болохоор Aufklärung соён гэгэрлэх гэсэн үе дотроо уран зохиолынх нь одоо хоёр дахь хагаст нь одоо тэрнийх нь Aufklär соён гэгэрлийн үеийн хоёр дахь хагаст нь тэр уран зохиолын нэг үеийг нь болохоор Sturm und Drang гэж хэлдэг. Sturm und Drang нь болохоор догшин тэмүүлэл ба тэмцэл. Тэр нь одоо соён гэгэрлийнхэн үе дотроо зөвхөн юм болгоныг логик сэтгэлгээгээр тайлбарлах одоо зүйлийг зөвхөн оюун ухаанаар зөвхөн логик сэтгэлгээгээр тайлбарлах тэр юмны эсрэг гарсан хөдөлгөөн маягийн гэсэн үг. Уран зохиолчдын зохиолчдын одоо уран зохиолоороо илэрхийлж байгаа юм хөдөлгөөн маягийн гэсэн үг. Яагаад гэхээр хүний сэтгэлийн хөдлөл бол бас маш чухал юм аа гэж ингэж гарч ирж байгаа. Тэгээд одоо энэ Die Leiden des jungen Werthers залуу Werther-ийн шаналал гэсэн ном нь болохоор бас дараагийн романтизм гэсэн үеийн үетэй гэдэг үеийн бас эхлэл болдог гэдэг. Яагаад гэхээр одоо бас ерөнхийдөө нэг эхлэл гэж үздэг. Тэгээд романтизм гэдэг нь болохоор ерөнхийдөө тэр догшин тэмүүлэл ба тэмцэл гэсэн үеийг залгаж гарч ирж байгаа тийм үе байгаа. Тэрэнд нь болохоор юуг илэрхийлдэг гэхлээр байгаль, мөрөөдөл, уран зөгнөл, нууцлаг байдал, төгс биш хүний тэмүүлэл, тэгээ хязгааргүй мөрөөдлийг илэрхийлсэн тийм уран зохиолуудын үе байдаг байна. Тэр нь болохоор ерөнхийдөө 19-р зууны эхэн үе хүртэл үргэлжилсэн тийм уран зохиолын эрен үе байх нь. За би түрүүн тэгээд одоо нөгөө юу гэж хэлчихэд одоо соён гэгэрлэх үе гэж шууд ингээд орсон штэ. Тэрний өмнөх уран зохиолынхон үеийг нь юу гэж нэрлэдэг байсан гэхлээр одоо соён гэгэрлэх үеийн өмнөх хэмжээлшгүй эрхэд хаант засаг байх үед уран зохиолын одоо тэр урлагийн үеийг юу гэдэг байсан гэхлээр барок гэдэг байсан. За тэгэхээр би түрүүн нэг хэсгийг нь мартсан байна. Соён гэгэрлийн үеийн нэг давамгай одоо нэг чанар нь бол бас одоо сүмийн хэт их одоо хэмжээ одоо хэт их хяналттай байдлын эсрэг бас тэмцдэг байсан үе гэсэн үг. Тэгээд би нөгөө барок гэж ярьж байсан шүү дээ. Барок монголоор барокко гэдэг юм шиг байна. Тэгээ барокко гэдэг үе нь болохоор ойролцоогоор 1600-аас 1720 20-ны үед оны үеэр тодорхойлдог. Европын урлаг, уран зохиол зохиолын тийм онцгой үе байсан. Тэгээд энэ үеийнх нь болохоор онцлог нь болохоор тансаг одоо яг тэр нөгөө хязгааргүй эрхэд хаант засаг шиг тансаг сүр жавхлантай хэлбэр шашинлаг үзэл тэгсээр нь давамгайлсан. Ялангуяа католик сүмийн одоо нөлөө. Тэгээд амьдралын түр зуурын шинжийг харуулах. Тэгээд ерөнхийдөө тухайн үедээ болохоор шүлэг, шашны дуу, жүжиг гэх мэтчилэн зүйл одоо урлагийн зүйлүүд давамгайлсан тийм үе байсан байх нь. Тэгээд ерөнхийдөө энэ хязгааргүй эрхэд хаан засгийн үед болохоор одоо ингээд. Янз бүрийн хаад ноёдын сүрлэг сүрлэг хорт харшууд давамгайлж байсан болбол дундад зууны үед болохоор сүртэй сүрлэг тийм гоёмсог сүмүүд давамгайлж байсан. Одоо тийм сүмүүд баригдаж байсан гэсэн үг. Тийм ялгаатай байгаа. Тийм учраас <clears throat> энэ одоо ерөнхийдөө энэ залуу Вертерийн шанал гэсэн ном нь энэ догшин тэмүүлэл ба тэмцэл гэсэн үед бичигдсэн. Тэгээд энэ ном нь болохоор юуны талаар гардаг гэхлээр нэг залуу хуулийн шинжилгээ, хуулийн одоо нөгөө нэг практик хийж байгаа залуу нэг газар шинэ газар очоод тэгээд нэг эмэгтэйд дурладаг. Тэгсэн чинь нөгөө эмэгтэй нь аль хэдийн сүй тавьчихсан, өөр хүнтэй сүй тавьчихсан эмэгтэй байсан. Тэгээд зохиолынхаа явцдаа тэр эмэгтэй нь нөгөө хүнтэйгээ суучихдаг, хуримаа хийчихдэг. Тэгсэн чинь Вертер нөгөө хайр дурлал нь бүтээгүй учраас ингэж шаналж явсаар байгаад тэр бүтээгүй учраас өөрийнхөө амийг хорлодог. Тэгээд одоо яагаад энэ тэгээ амиа хорлодог. Тэгээд ерөнхийдөө зохиолынхаа явцад болохоор маш их сэтгэлийн хөдлөлөө илэрхийлдэг. Одоо байгаль майгалыг харсан ч гэсэн ер нь энэ бүх одоо хийж байгаа зүйлийг бол дандаа маш их ийм сэтгэлийн хөдөлгөөнийг илэрхийлдэг ийм хүний талаар гардаг. Тэгээ хамгийн харамсалтай нь хайр дурлалаасаа болоод бүтээгүй учраас ингээд төгсгөлд нь амиа хорлодог юм залуу. Тэгээд тийм учраас энэ нь болохоор нөгөө догшин тэмүүлэл ба тэмцэл гэсэн үе дээр хамаарч байгаа. Тэгээд энэнээс өмнө нь болвол ерөөсөө иймэрхүү сэтгэлийн хөдлөлийг их илэрхийлсэн тийм номнууд байгаагүй байна. Тийм учраас энэ ном нь болохоор асар хурдтайгаар алдарсан. Тэгээд маш их залуучуудад хүрсэн. Тэгээд маш хурдан алдарсан. Тэгээд залуучууд болохоор энэ номонд нь өөрсдийнхөө одоо тэр сэтгэлийн хөдлөлийг тултаж хардаг гэдэг. Тэгээд тийм ч учраас энэ номон дээр одоо Вертер амиа хорлож байгаа учраас бас энэ номтой холбоотойгоор маш их залуучууд амиа хорлосон гэдэг. Тэгээд бас маш олон залуучууд одоо энэ Вертер шиг хувцаслаж байсан гэдэг. Тэгээд жишээлбэл одоо нөгөө Вертерийн энэ ном гарсны дараа 1774 онд гарсны дараа нэг 78 онд түүний нэг хамаатан дүү нь 17 настай амиа хорлодог байх нь. Тэгсэн чинь Гёте тэрэнд маш их шаналаад өөрт нь аягүй их сэтгэл санаагаар хүнд тусаад тэгээд дараа нь хоёр удаа номоо дахин ингээ хэвлэхдээ тэрийгээ тодорхой хэмжээгээр өөрчилсөн. Ялангуяа амиа хорлож байгаа хэсгийг баатарлаг илүү их баатарлаг биш байдлаар одоо бага баатарлаг байдлаар тэгж дүрсэлж өөрчилж бичсэн байх нь. Тийм, тэгээд мэдээж одоо энэ ном гарсны дараа болохоор маш их шүүмжлэлд өртсөн. Шашны талаас бас маш их шүүмжлэлд өртсөн. Яагаад гэхээр амиа хорлоно гэдэг бол яг ёс суртахуунгүй зүйл учраас. Тэгэхдээ бас өөр зохиолчид бол арай өөрөөр одоо зохиол талаар нь харж байсан. Яагаад гэхээр сэтгэлийн хөдлөлийг ингэж илэрхийлж байгаа. Бид нар эндээс юу харах вэ энэ гэх мэтчилэн. Одоо энэ ном бид нарт юу одоо хүргэх гээд байгаа вэ гэсэн утгаар нь бас ингэж харж байсан. Тэгээд үндсэндээ болохоор ингээд за энэ ном нь болохоор яаж бичсэн бэ? Яаж бичигдсэн бэ гэхлээр Гёте бичихдээ энэ номных нь одоо тэр Вертер гэсэн хүнийх нь ард нь нэг юм бодит хүн байгаа биш. Харин өөрийнхөө амьдрал дээр ингэж олон харсан зүйлүүдийг олоод олон зүйлүүдийг аваад тэгээд нийлүүлээд тэгээд зохиол болгосон байх нь. Тэгэхдээ. Одоо ингээ амьдрал дээр бас харсан үзсэн юм дээр бас тодорхой хэмжээгээр тулгуурласан. Гэхдээ ард ерөөсөө нэг хүн нь Вертер нь одоо жишээлбэл нэг бүтэн хүн байгаа биш байгаа гэсэн үг. Жишээлбэл өмнө нь Шарлотта Буф гэсэн нэг эмэгтэйтэй Гёте өөрөө сүй тавьж байсан. Тэгээд тэр сүй тавьж байсан эмэгтэйгийнхаа жишээлбэл Шарлотте Лотте гэдэг тэр дурласан зохиол дээр дурласан эмэгтэйгийн нэрийг авдаг. Нэр болгож авдаг. Гэх мэтчилэн. Тэгээд эсвэл одоо Карл Вильгельм Иерусалим гэдэг нэг таньдаг хүн нь одоо бас ойролцоо бүтээгүй дурлалаасаа болоод яг өмнөх нь амиа хорлож байсан байх нь. Тэгээд жишээлбэл энэ дээр бас нэг ингэж жишээ авсан байх нь. Тэгэл ер нь очсон газар гэх мэтчилэн тэр газруудыг ингээд жишээ болгоод тэгээд ингээд нэг юм зохиол хэлбэрээр ингэж гаргасан байна. Тэгээд мэдээж нөгөө нэг ингээд зохиолынхаа одоо бичигдсэн хэлбэр энэ тэр нь мэдээж бол одоо тухайн хэлбэрийн номыг нь одоо тухайн үеийнх нь номыг нь үеийг нь ойлгохын тулд уншвал чухал. Тэрнээс биш одоо үед бид нар одоо нэг ийм ном бичигдээд тэгээд бид нар ингээд унших юм бол одоо үед бол нэлээд улиг болсон маягийн сэдэв, сонирхолтой биш. Яагаад энэ нь одоо тийм алдартай байгаа гэхлээр нэгдүгээр цаг үеэс болоод тэгээд дээрэс нь ерөнхийдөө жоохон юм эсэргүүцэл маягийн одоо тий тухайн системийнхаа эсрэг тэмцэж байгаа тэмцэл маягаар ингэж бас одоо ингэж эсэргүүцэл маягаар бичсэн учраас одоо зөвхөн логик сэтгэлгээ оюун ухаан дээр тулгуурлаж юмыг ингэж сэтгэж тайлбарлах биш, харин сэтгэлийн хөдлөл бол маш чухал юм а гэсэн утга санааг мессежийг хүргэх гэж байгаа учраас тухайн үед бол маш зоригтой шийдвэр байсан гэсэн үг. Тийм, тэгээд тийм ийм тэгээд зоригтой шийдвэр байсан байгаа. Тэгээд нэг сонирхолтой юм нь болохоор энэ ном нь одоо энэ номон дотроо болохоор Вертер хамгийн сайн найз болох Вильгельм лүүгээ бичиж байгаа захиа хэлбэрээр бичигдсэн. Тэгээд одоо ингээд захиа бичиж байгаа. Тэгээ би тэгсэн ингээд тэгээ өөрөө өөрийнхөө зүгээс ингээд юмыг ингээд харж байгаа, тайлбарлаж байгаа байдлаар ингээд бичигдсэн тийм ном. Тэгээд яагаад одоо Гёте энийг захиа хэлбэрээр бичсэн бэ гэхлээр энэ ном гарахаас өмнө 13 жилийн өмнө Жан-Жак Руссо гэдэг Францын зохиолч, Францын алдартай зохиолч одоо энэ Жюли ou la Nouvelle гэдэг Элоиз гэдэг Элоиз ч юм уу номоо гаргахдаа бас захиа хэлбэрээр бичсэн байх нь. Тэгээд энэ захиа хэлбэрээр бичсэн зохиол нь болохоор маш сайн хүмүүст хүрсэн. Тэгээ маш их хүмүүс уншсан гэсэн үг. Тэгээд тийм учраас эндээс санаа аваад захиа хэлбэрээр бичих юм байна гээд тэгээд захиа хэлбэрээр бичсэн байгаа. Илүү их хүмүүст хүргэхийн тулд зохиолоо. Тэгээд энэ нь бол ерөнхийдөө одоогийн нөгөө нэг одоо YouTube алгоритм биш үү те. Одоо тийм хэлбэртэйгээр тэр одоо аргыг нь хэрэглэх юм бол миний YouTube одоо подкаст илүү их хүмүүст хүрэх болно гэдэг нэг тиймэрхүү маягийн арга трик гэсэн үг. Тэгээд тий тэгээд бас тэр нөгөө ингээд эргээд зохиол руугаа ороход бас тэр нь тэр нөгөө Вертер нь амиа хорлохдоо энэ Лессингийн Эмилия Галотти гэдэг ном ширээн дээр нь байгаад тэгээд хажууд нь амиа хорлосон байдаг. Тэгэхээр энэ Эмилия Галотти гэсэн номонд нь бас утга учир байгаа. Хэрвээ унших юм бол тэгээ би уншаагүй учраас та нарт тайлбарлаж чадахгүй. Гэхдээ энэнд бол утга байгаа. Лессинг бол нэг үеийн бас нөгөө догшин тэмүүлэл ба тэмцэл гэсэн уран зохиолын үеийн. Зохиолч тэгэхээр мэдээж Эмилия Галлоти бол бас маш их сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлсэн тийм жүжгийн хэлбэр байх ёстой. Одоо энэ дээр бүр Trauerspiel гэж байна. Trauerspiel гэдэг нь болохоор гунигт жүжиг юм уу? Тийм байгаа. Тэгэхээр энийг нь унших юм бол бүр их одоо тэр амиа хорлосон байгаа дүрслэлийг нь илүү их ойлгоно. Дүрс гаргах гээд байгаа дүрслэлийг нь илүү их ойлгох байх. За, ийм байгаа. Би ерөнхийдөө одоо энүүгээрээ юу гэж илэрхийлэх гээд байгаа гэхээр ингэж номыг ерөнхийдөө ингэж уншдаг. Тэгээд дээрэс нь яагаад дээр үеийн номууд одоо дунд сургуулийн хичээл дээр одоо хүртэл энэ Европод те ер нь анхнаасаа яагаад энэ дээр үеийн уран зохиолын номнууд заавал унших ёстой номнуудын одоо юм жагсаалтанд орсон байдаг вэ гэдэг учир шалтгааны цаад талыг нь ингээд тайлбарлах гээд байгаа. Энэ нь болохоор дээр үеийн ингээд номыг унших юм бол тэгээ ар талынх нь түүхийг нь унших юм бол энэ нь яагаад ингээ алдарсан уран зохиолын ном байгаа вэ? Тэгээд тухайн цаг үеийг нь ойлгох ийм давуу талтай байдаг учраас би болохоор тэгж ойлгосон байгаа байдаг учраас энэ номыг нь ингээ одоо хүртэл уншуулад байгаа гэж ойлгож байгаа. Тийм. За баярлалаа.